Заацмаар энэний дараа нэг ч болчихно. Америкийн нэгдсэн улсад ажиллаж амьдарч байгаа Монгол бүсгүйчүүдээс маань энэ одоо коронавирус гарсантай холбогдоод Монгол түмнийгээ за хүн ардаа бас энэ вирусээс урдсан сэргийлэх хамгаалах зорилгоор энэ хандвий аяныг зохион байгуулад ингэж явж байгаа. Тэгээд энэний эхний ээлжинд бол бид энэ маскыг бас хэрэгтэй хүнд нь тарах энэ аянд оролцоод бас Монгол дахь одоо төлөөлөгч нар ингэж явж байна. Тэгэхээр эхний ээлжийн энэ 300 маскыг танаа эмгэгдэр одоо танаа эмч ажилтнуудад хүлээлгэж өгөхөөр ингэж ирсэн байна. За яг энэ коронавирусын халдвар үед бол бид байгаа нөөцөө ашиглаад ерөнхийдөө дуусаад бусад эмчлэгүүд маань хагалгаагаа бүр зогсоогоо. Зарим эмчлэгүүд хагалгаа зогсоосон байгаа. Гэхдээ та бүхэн мэднэ халдвар гэдэг өвчин маань одоо өдөр хоног сар жил байтугай цаг минутаар химжигдэж идэг. Хэрвээ тэр өвчнийг тодорхой тэр хугацаанд нь барьж авч эмч мислаар ч юм уу туяа хийм эмчлэгээр эмчлэхгүй бол улмаар тэр мэн цаашаа улам одоо тархаад бусад эрэгтэн нь харснаасаа болоод эмчилгээ авах боломжгүй тийм хүнд байдалд хүрэхдэг өвчин байгаа. Тийм ч учраас бид нэр ерөөсөө хагалгаагаа зогсоож болохгүй гэдэг зорилго тавиад өөрсдийнхөө ойлчнаар бол 400 гаруй маск оюулаад тэргээ зөвхөн юм даа хэлжсэн байх хэрэг. Хагалгаанда ариутгаа хэрэгжүүлсэн. Тэр нь бол зөвхөн ийм гой маск биш л дээ. Тийм марлан масктай болж байгаа даа их баяртай. Тэгээ энэ маск маань хамгийн гол нь нэг удаа хайх биш угаагаад хэрэглээд доторхын солиод байх ийм бүр сэтгэл шимсэн юм сайхан юм байгаад бол бид хүн баяртай байна л гэдгийг хэлье. Тэгээ энэ маань олон хүний амь насыг аврахад бидний тусам зөвшөөрлөгийг зогсоохгүй тулд ингэж дэмжиж байгаа том үйл ажиллагаа гэж бид харж байна. Би Монголиа гэдэг энэ төрийн бас байгуулах Америкт ажиллаж амьдарч байгаа Монгол бүсгүйчүүд 19 оны 5 сарын төрийн бас байгуулгыг байгуулсан. А энэ ихний удаагийн энэ санаачлалыг бол Вашингтон мужийн Сиэтлд одоо амьдарч ажиллаж байгаа манай үлцгийн нараа гэдэг энэ хоёр бүсгүйгээс одоо санаачилж Сиэтлээс одоо манай бүсгүйчүүдийн хандвар ирсэн энэ масыг одоо эзэндээ хүрч ингэж явж байна. Монголигийн хоёр зорилго байсан. Нэг нь болохоор одоо эмэгтэйчүүдийн хөдөлмөрлөлтийг нэмэгдүүлэх гаднаас одоо бэлэн масыг авцраад Монголд одоо нийлүүлэх боломж байсан. Гэхдээ бид нэр дахиад нөгөө орлогоо энэ Монгол их орондоо өгье. Тодорхой хэмжээний мөнгөөч гэсэн одоо энэ Монголд хөдөлмөр хийж байгаа хүмүүс төгмөр байна гэдэг энэ зорилгоосаа. Тэгээ энэ зорилгын хүрээнд бид нэр сонгоны харьханд үргэлжийн эмэгтэйчүүдийн хөгжлийн төв, за дэгжин торох солон энэ хоёр газраар хийлгүүлсэн. За хийлгүүлсний үр дүнд бол бид нэг 300 маскыг бол үндсэндээ нэг 3 өдөр хийж байгаа. За маскны онцлог бол солонгос сайн даваагаар хийгээ бид нэр олон газраар судалгаа хийсний дүнд ямар ч байсан хагарын нэгтгийг нь одоо сайн шүүхийн сайн даваагаар хийя гэд олон газраар судалж байгаас нэгдүгээр сайн даваа авсан. А хоёрдугаар талаараа ганцхан даваагаар бол вирусыг шүүхгүй байна гэдэг судалгааг хийсэн учраас шүүлтүртэй байх нь цохимжтой гэдэг үднээсээ бид хэд им ханган нийлүүлэх төвүүдээр энэ шүүлтүрүүдийг судалж хагаад нүүрс шүүлтүрийг хийс энэ маань тодорхой хэмжээндэр нөгөө вирусыг одоо бага хэмжээнд бол шүүнэ гэдэг ийм үднээс одоо солих боломжтой буюу шүүлтүрүүдийн ингээд хийгээд ингээд гаргаж ирсэн байгаа.